12-ийн нэг эсийг хасах санал төрийн байгуулалтад байнгын хор оруулж ирч байгаа юм байна. Энийг эсрэг байгаамаа, дэмжихгүй байгаа. Энэ залт байж өгөх ёстой. 12-ийн нэг эсэд нь Монгол улсын гадаад бодлогын нэгдмэл байдлыг хангах гэд байж байгаа. Тэгэхээр энийг аваад ажиглаар өнөө сум дүүрэг аймаг маань гадаадын орнуудтай өөрийнхөө одоо хэмжээнд гэрээ хэлцэл байгуулах ийм одоо эрхэн нэгдэд өгч юм шүү. Бид нар ч нь бол төсөв гадаад бодлогын хувьд бол нэгдмэл бодлоготой ийм улс байгаамаа. За. Энэ залтыг хасаа 77 дугаар зүйл дээр шин зүйл нэмж байгаа. Аа тэгвэл болж байна. Тэн дээр нэг жин гадаад хамтын ажиллагаа гэдээ тусдаа залт нэмж байгаа. Энийг хасаад 77 дугаар зүйл 6 дугаар санал хураалтыг даарч байгаа. За санал хураалт.